Говийн тэмээчин бүсгүй би сайн байна. Намар та манай нутагт нартай хамт ирсэн юм уу? Сэгс цагаан богд ууланд сэрүү унах болоогүй юм уу? Цэлгэр говь минь нараан дэлгээд цэнхэр хадаг шиг намайнтан байна. Сар хаяанд хонож салхины үзүүрээс хээрийн үнэр анхилан нарны элч ус мэт газрын хээлэнд шингэж намрын говь дулаахан байна. Зун намартай говь ингэж зуух мэт голдоон халаад өлгийтэй нялхас шиг өвөлдөө илчээр амьсгалж цан хүүргээ үргээн цас үүлэндээ хайлтдаг юм. Нүдэнд дулаахан хархүү та нүүдлийн шувуу байсан юм уу? Уужим говийн бяцхан бүрд би усан цалгиж үлдсэн юм уу? Сэм сэмхэн санаа алдаад сэтгэл нэг л сүжрээд байх юм. Намар та манайд ирэхдээ намайг ганц түлсэн шүү дээ. Батияр биш дээ, хүнийг та барьж харахаа шахсан шүү дээ. Өөрөө тэгэж үдхийн үдчхөөд өндөг шиг дуугүй явчихаад шувуу бүхэнд үг заагаад шуудан бүхэнд захиа дайгаад нэгдлийн даргаас санаа зовохгүй нээрэн та намарчин чадлаа. Уншаад л баймаар таны захидлууд уулзахын заяа өгөөч гэжээ. Уулзахын заяаг өгье гэтэл учирлын жаргалыг аваач гэжээ. Учирлын жаргалыг авъя гэтэл Улаанбаатарт ирээч гэжээ. Сэгс цагаан богдоон орхиод сэтгэл юугаан дагъя гэвэл хонгор таныхаа гэргий болоод хот газар сууя гэвэл говь нутгийн хүрэн бүсгүйн гоо үзэмж хүрэх болов уу? Онгиж гандсан миний царайд оо ингэсэг таарах болов уу? Уургүйсэн байшинд суухаар утаагүй галд цай чанахаар улаа бутарсан говио орхиод Улаанбаатарт очъё гэвэл буянтай ханийн цалин хүртсэн бурхан байлаа ч таарах болов уу? Буурал хангайн цагаан өвөлд булган дээлтэй ч даарах болов уу?